Ёй. Түрүнээс шин тэргэндэр суумаар байв гэдээ ингэж суугаад явчих. Сайн байна уу? За, манай гэр зүрдэлб. Би гэрээ цэвэрлэж чинь тоосоо зурулаа шалгаа угаагаад энэ ойлгарсан юмнуудын амтлаа дормоор ороогаад угаас овцаа ивхээд тэгээ тоос масаа арчин. Бүгдэн төрөлцөн. Хүндэс. Гэрээ төрөлцөн. Би бас гэрээ амтжаа төрүүлээ, шалгаваагаар. За. Ямар ч юм те. Нэг юм. Нэг юм зөвс тоочлуулж болохгүй. Наа наа зөвс тоочлуулсан хүчгүй болсон юм аа. Аа за. За, төшөө би таарыг өсөөд зөвлөх гэж байна. Аа. Та өнөөдөр төвшөгийн үсийг хэн засахч байна гэхлээр Paradox Mongolia өндөр үрдэг хаа Bolt Buyer нэр хүнээ харуул. Би харуулчих штэ. Харуулчих жагаад. Аа. Paradox Монголд Paradox ажилладаг үстэ. Одоо Paradox одоо Yama байж. Одоо ширээдэд Yama Paradox авах. Тэгээ одоо өнөөдөр төвшөө дээр үсийг засахч байна. Ийм санагдлыг засах. Аа, ийм самий. За, ингээд энэ технологиудыг харъя. Аа, технологи. Багч тийм ч технологи биш. Төхөөрөмж. Ашигладаг ингээд төхөөрөмжүүд бүр ийм зориултын цүгтээ авч явдсан юм биш тий? Тийш тийм ивэлгийн цүгтээ. Оо, за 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 за. Наа нааш явахад манай салууныхан сайн аваа гэдэг. Аа. Тэнд очиж ирсэн үсийг гашраагараа, үсийг гашраагараа. Парадокси нэрийг гаргаарай гэе явуулсан юм шүү. Манай багш чинь нэг мастер өсч байгаа дан уу гэж юм гэдэг. Аа. Парадокст ажилладаг юм хүмүүс мэднэ. Аа. За ган хуй багшаа. Тэний шав шаварч үсэд суллаа штэ. За тэг энэ чи юу юу байна харъя. Ингээ тойроо төтян зэн. Энийг би сайн санаж байна. Манай ээж яг энүүгээр үснийхээ оройг босгох гэж жоод ширэлдүүлээд тэгээд дэрийгээ салгаж чадахгүй. Бөө юм болоод мэдсэн ээж маань үсээ хайчилж исэн төвхтэй. Тэгэхээр та бүхэн энэ самнаас маш болгоомжлоор яг ийм сам шүү. Энэгээр орой босгох амар асуултай юм билээ те. Мэргэжлийн хүнд л босгох бол зөв сайн харж аваарай манайхаа. Наач орооцолтой юм тайгаас нааш юу. Маний ээж тэгсэн байхгүй оройгоо ингээ босгох гэж аваад энэ орооцолтой бүр сүулдэ аргаа бараа хайчилсан шүү дээ. Өнөөдөр гэхдээ төрөг үсийг бол яг яаж засах гэж байгаа вэ гэхлээр Justin Bieber шиг засах гэж Миний хэвчтэй хин шиг болох гэж байлаа. Үнэнгийн. Би ингээд. За үнэнгийн. Би болдоро. За би ингээд үсээ засуулнаа. Яаж засуул дээр вэ гэж асуусан болдоо надад яг үннийг хэлсэн үтсэн. Аха. Та ингээд одоо хиний дууч наа. Аяаж нэрийг нь хэлэхгүй. Үсийг хараа. Ой юу нэ ойрлцоо замдгартлахатай гэх юм. Тэ, толгоо өснийгэн оролт ойрлцоо юм байна аа гэд. Одоо нак ихгээл засуулах гэж одоо захиал өгчсөн тийм. Нак ихтэй ч дуушлаарай нак ихэж. Нак ихтэй ч ойрлцоо замтайсан болох гэж. Одоо яаж гэх вэ? Тэ, уучлаарай яг төмшиг болох гэж байна гэж. Одоо яг төмшиг. Гэтэ яг оройг нь сайн ургалах хэрэгтэй юм бэл л дээ. Яг накэй шиг болох юм даа. Үгүйтэ харин нэлээ ургацсан байж дээ. Ургацсан учраас ингээ хойшоо тогтчихэж байна арай. Тийм. Өмнө тогтохгүй ингээ бараг л накэй болох гэдэг байсан. Хан тийм юм бэл. За одоо яаж хувирах нь харай. Тийм.
Тэгээ төрөө баахан гадаа залуучдын өсөлтний зургийг цуглуулад нөгөө төг үзүүлсэн чинь уучлаарай гэдээ. За за төрөөгийн толгойг үсийг ямар болохыг бүгдээрээ харцгаая. Монголчууд маань гайхаж маань ягаад герт нь үлдэж устсаад байна. Шведийн нэг онцгийг хэлээч. Тэр чинь Шведэд байгаа дийлэнх монголчууд ер нь бараг бүгд бараг л те. Маш цөөх хүмүүс л юу шведч нардаг баг. Монголчууд маань монгол хүнээрээ өсөж цулдаг аа. Тий, энэ нэг талдаа монголчуудын аюугаа дэмжсэн те. Аха, нөгөө талдаа би шведд өсчин өсөжсэн. Нөгөө талдаа яа тэгэх нөө ярьж хэлээд ойлголцоод яг өөртөө өгснөр цэсулах боломж байдаг. А дээрэс нь бас Монгол өсчд маань швед өсчдөг байх юм бол илүү чадвартай. Швед өсчд нөө өснө нь өөртөө их зөөлөн өөртөө учраас Монголын маань жоохон нөгөө ширүүн дээр хөсөгцөхтэй нилээ муу. Хэд хэд удаа цолж үтсэн те. Тэгээд амар сонин застдаг. Нөгөө ийм их төрлийн өсөг их багцдаг учраас аа тэгээд мэдээж сайн өсчд одоо лаг гатар мадар нь сайн байна гэх үү. Гэхдээ үнэ нь амар үнэтэй. Тэг халтрууд харин овооны дөхөлд засаад идэг те. Өөртөө нөгөө нэг төстэй өсттэй болохоор. Тэг халтрууд нүнээ бүр дагцын аваа хийдэг. Багцгийн мэдээж ус үлдэнэ гэж байна. Энэ сайн шүү. Энэ ингээд энэ өснөөсөө ингээд авмаар энэ хойдлын өсөгийг авахгүй ингээд доороос ягараа гэж яг тийм үлдэлт наваа хийчих. Хүн дээ. Өөрийнхөөроо. Харамсалтай юм шүү. Тэг зүгээр үлдээ нэг л юм байна. Бүгд тийгээ. Яг нэг хивээр цалцал гаргаад байдаг уу? Зоргоор өрдөө хүмнээс нь хилээд байх чинь тэгээд асуусан асуусан гэж юм баг шүү зоргоор засаа тэгээд яа болчтой вэ? Манай чигэд чинь бас амар олон өсч юм байдаг тий? Тий. Монгол өсчд маш олон хүмүүс байгаа. Тэгээд өсчд маань ер нь цайлах ихтэй дээ учраас олддггүй тэ заримдаа. Тий. Цайлах дараастай бүр ол. Тий. Тэгээд цайлах өгөхөөр хөхө уцтгалаар хааны ингээд гэрээ хаягийг илмгүүт чадахгүй. Хол манд олон болж байна. Тэгээ баяр төгөл мөр уцааж авахгүй байгаад. Заримдаа тий. Амар хэрэгтэй юм. Нөө холын мэддэг учраас тий. Чи бас тийм гэдэг шүү дээ. Гэр. Аа, жоохон хол мод. Тинтэлтэй мэддэг болохоос юм даа. За уувээ. Уучлаарай гэн. Ойрхон гэх юм бол за. Тэгэл. Дараггүй тий. Үсээд цахийн төлөө амар хол цагийг бараг 2 өдрийн 3 өдрийн устсахаар цагийг зарим газар зарцуулж байгаа л да. Тий, замдаа алдчихсан. Тий. Гэтэн бэлээ. Хий чинь дөнгөж иржээд нэг хэсэг бас тэгж явж үлдсэн. Хэр удаа тэгж явсан? Сар гаран тэгж явсан шүү дээ. Өөд. Тэгэхээр төвөгтэй л бэл. Амар их явах бах тий. Харин газар сайн мэдээж авдаг бол. Тий, тэгээд харин өстой тэгж явахгүй юм чинь ч дээ шивэд ганцаар тэгж явах байх шүү дээ. Болдоч нэр хамраа цаалцсан юм байна шүү дээ тий. Ингээ харсан чав. Ингээ харсан чи болроо болроо гэв. Я болтаа болтаа. Төшөөр нь рок хэлсэн бол ямар байх юм бэлээ? Урт өстэй. Дээ хэсэгсэлтийн өстэй л охин гин. Аа. Тэгвэн таа дуу пай. Юуи ба гараад үлдээдөө. Йоо. Ингээд шинэ жилд орчмоор. Харин тийм чинь шинэ жилд ормоор олчдаг юм шиг. Одоо наки вэ нөө? Наки арчсан. Нагигаас ч гоё олчлээ шүү дээ. За. Оо гоё долгион мэлгөө орчморсон шүү дээ. Яа яа. Алаа ичих. Өөх залуучлаа гээд. Хүн чи юу байваа? Хүн үү сармагчнаа? Хамаг дил сүйл нь урах. За одоо дэлгүүн үг ярьж. Дэлгүүн одоо энтэй айлах юм байна. Бионси. Наки гээ ихнэр гэдэг. Наки гээ ихнэр гэдэг. Зээ зээ. Би түр үсээ дэлгшин гэж тавьчих тийм үү? Ийм байх юм байна. Миний үс ууртлан жагуурт энэ төрөл болох байх та. Яг ийм болохоо. Тэгэхээр бүр хойдол нь бүр богино юм болохгүй. Аах тэр яах. Үс. Босоо дэлгшинээр байх гэж бодоно. Үс тэ зөндөө урт урагцсан юм биш тий. Яс том таарсан шүү. Тэгээд одоо ерөнхийдөө жоохон яг энэ л яг үний юм байна. Урагш нь гацчихсан байхгүй. Аа.
Амар бас урахгүй хаана амар урдаг гэсэн чинь гинтчээ даа мэдлээ. Яа дэлгүүний ус таарилт нэг иймэрхүү шитэн юм. Одоогийн байдлаар нэг иймэрхүү ус унаад. Энэ иймэрхүү байдлаар таарилтж байна. Ард тал нь ингээ юу баг дуусан ч тийм. Энэ тарим бүс дээр охин гарчих юм байна тийм. Охин. Хөөе охин. Хөөе охин танилцъя. Дуртуултаа жаван цэсэн байна. Тарим зүстэй охин байна. Энэ эмэгтэй хүний үс тайрахыг би анх удаа л харж байна. Энд чи бас нарийн байдаг юм байна. Зүгээр ингэж байж байгаа нь тас гээл хайч. Би хайлт чинь гэж төсөөлөдсөн ч үгүй байна. Тийм байна. Тустай байдаг юм байна. Ушаал өөр. Анхчлаа гэх юм шиг. Шин төлгөө гарч ирлээ. Тийм энэ гоё юм байна. Үс чин бол тийм шин өрөн бүтээл. Таримл үстэй төлгөө. Тихэн нэрс те. Гоё харагдт юм байна. Харин тийм ээ. Татаа байв гоё шиг байна. Чин шар ус чин юунес баркетнес ялгахгүй ш. Одоо энэ тал нь ал энэ тал нэг юм. Сап. Аа нэг иймэрхүү л үс гарах нь те. Хиний шивээс өст мундаг харагдчих болтой юм шив өст. Таа за ерөөхдөө бол ингээд дуусч те. Гоё юм байна хараа. Гоё юу таалагдж байна. Одоо манай болдоо чинь бүр мундаг болох юм шүү. Үс чинь сүши тогооч чинь. Йоо. Одоо дахиад дээрээс нь нэмэгдэх нь ДЖ. ДЖ гэсэн үг ярэ. Тий. Оо эн чинь зүгээр нэг биенд бол зүгээр өчнө. А тэгээ бас юу лээ ямар спортер хичээлдэг лээ? Юу тийм үү? Боксер хичээл. Боксер хичээлдэг байсан. Хүн бас залуу хүн бас ингээ юм юм үзэж тэгээ яг сүйд нь яг өөрт надад юу тохиромжтой юм те дээрэс нь бас тэгээд юу сонирхолтой юм гэдгийг мэдээд авчих хэрэгтэй те тэгээд сурсан юм өөрт нь л үлдэнтэй үнэхээр шал өөр харагч шал өөр дөлгөн харагч аа чи тэр өнөөдөр зүгээр ёо юу болоод өнгөрөөл л шин за ямар гоё юм бэ би юм гоёстолч Үнэ на шартай. Оо ямар гоё юм. Үс айн гоё хөнгөрч байна. Үс яг үсний үнэ реклам тоглолтой. Одоо яг тэгэл дуусан гот үс чин болд гэлдэг. Аа. Надад та хадгалаа баярлаа. Тэгээ болдоо үсний хадгаараа муугаараа хэлээч. Чи доор намайг намайг дуутыг үл тим тим уцаар өтергээд хэлээч. Доошоо завхар. Доор агаа өтергээд. Хоош ята болсон. За ийм их өссөн. Та төшөөд Мэрилийн кино үздэг үсттэй. Үздэггүй яад. Би нээр гоё бэлэг өхөө. Аа. Oh my god. Үтэр үү? Тийм. Зэрэг үлчим үлчим болооч. За хайр энэ гоё юм өгөх гээд байна. За хайр. Уу! Ахгүй штий. Аа яа яа. Тэ нэрийн үнэн үү? Тийм. Бичлэг дуусан гол буцаад аа. Ари бичлэг дуусахтай гэж хэлсэн юм. Хахийн орн нээр хөдлөгдөх юм. Нэрээ тийм штий. Маркетинг ахчих чинь ингэ доош харсан байх хэрэгтэй. Энэ чинь ингэж авах. Ингэж авдаг штий. Энэ хаанаас юм авчих вэ? Манай ажлын газрын бичлэгсээ надаа. Аа за зээ зээ. Ямар гоё юм бэ? Оо ямар гоё юм те. Тоори алах штий. Тоори алах юм те. Ямар гоё юм бэ? Аа. Халаа хараа халаа. За бид хоёр өнөөдөр яг одоо дэлгүүр явах гэж байна. Юу нээр Кунгис Гурва гэдэг газар ингээд нэгдсэн маш олон дэлгүүртэй агуул худалдаанууд их байдаг учраас арай хямдхан дээрээс нь одоо хямдрал тохиолдсон байгаа учраас илүү хямдар авах боломжтой тийш явна гэдэг яг чинь одоо зод яг хөдөлгөх чинь. Аа дэлхийд хамгийн том ика гэсэн шүү дээ тэр нөө ика Кунгис Гурва гэх чинь. Тийм үү? Бид дэлхийн хамгийн том икаар өнөөдөр явах чинь тэнцэл зашууд юу авах вэ гэхээр газар том өрөөний ха доор төвсөг нэмгэн хямдхан хив савна. Дээрээс нь үсний сэн савн, сэнсний сам авна, сэнсний дээрээс нь үсний шампун авна, дээрээс нь шүтний сай авна. Йой. Хурдан ясч чадахгүй байна. Нөгөө нэг хурдан яаж өгөлд юм бала хипхопод. Нэг жог бүдг бүдг нэг мөг бүдг бүдг ингэж дэвсэ. Би гой Монгол аимс юмсан харуулнаа. Ханаа. Made in Mongolia. Бөө Монголог дамждаг. Чадахгүй л харин маарахч штэ. Өтөр наадха барай л явах юм. Одоо тэнцээс хивс мивс авал яв. Айгүй их юм авчирч тэл наадхач бас барай л явах юм. Хараа, надад итдик.
батсан чи хүн хаяач ч болоо хүн ямар нөхцөл байдал болгож байна шүү дээ. Пост нэг л пост нэг. Окей, юун дээрээс найдвартан дээр яг юун дээр буугаал өгсөн дэр. Окей, тэгвэл хараа дахиад хойлоо 30 мянга татуул. Одоо тэгхгүй гээд яах юм? Окей, тэгэхээр энэ юу гэж вэ? Тэгхгүй гээд яах юм бэ? Би хангада гоё шинэ жилийн уур амьсгал оруулах гэдэг юм тавих гэсэн боловчиг энийг тавьсаа. Тавсарын тоо шинэ жилийн уур амьсгал оруулах гэдэг ингээд. Тэ? Гэрэл тавьсан байна. Тэгээ хий тавьж гин. Оо. Бая маа. Би энэ жил гэрээ гоё чимээд ёлктай болёо гэд бодсон боловчиг төшөө маань яг гэдэг би заа. Тэгээ. Энэ моднууд бүгдээрээ бүртгэлтэй нэрээ баг худалч хүн регистрийн дугаартай байгаа шүү дээ. Энэ дундас мод одын таарч юм бол доор нөгөө нэг модныхон суурмээр нь үлдээ. Нөгөөх нь баригтаад баларсан юм болно. Тэг гэр мэрлээ орж байгаа бичлэг мишлэг нь гарч ирээд шивээд интернетээр мэдээгээр цацагдаад бичлэгний шэйр хийгээ. Тэгэж магадгүй учраас айгаад ерөөсөө яагаагүй. Чимэглэлүүдээ хийцэн байгаа. Сонноос би өсөө таарсан. Аа. За тийм салхиудаас гараа жоохон баг алаад байна. Уул нэг гоё хэсэ. Чи намайг бичих юм бол би гоё харагдана да. За. Аа, бичих юм за. Энэ куртг яг баг алаад байна. Өнгө нь арай. Ягаад усны өнгөтэй төсөөд байгаа юм бэ? Нохоо шиг дарагдлаа тийчихтэй. Нэг нэг годомчны шар нөгөө идэж Монголд тэр шиг л харагдаад байна. Ингээл нэг хүүтэй шар өнгөтэй. Би яг үсээ өөрөнгөтэй болгоод юм уу? Ийм күртгтэй ингээд ажилхан болоод байна. Нилийсэн л күртгний үс яваад байгаа юм шиг. Би үсээ дөлгөн шиг цагаан шар болчихчих лээ. Надад зохох. Чи тэгвэл баг үсчин ингээ хар күртгээ өмсгөх юм бол хаг күртгнийхээ үс нь юм шиг харагдах нь. Тийм шүү. Ноо ингээ күртгний сахаар байдаг шар үс шиг харагдах юм шиг. Хайл тарсан өндөл. Аа, нэг шар үстэй күртгээ өмсгөх. Нэг шар айлах гэсэн даа явчихлаа. Өөрийнх нь үснэ харагдах. Энэ ика болоод яг одоо дэлхийд хамгийн том икад бүртгэгдсэн байт юм билэ. Тэгээд икиагийн энэ салбарын шүү хамгийн том нь дотроо. Манай Монголын хевс бол аягүй сайн чанартай байдаг. Эрдэнтений хевс маань бүр цаг. Тэгээд энэ чинь бол тиймэрхүү хевсийг олж аавна гэдэг амар үнэтэй худалдаа авдаг. Аа энэ чинь оноо байгаа жоох юм чанар муутай юм нэсэ. Тэмдэгтэр иймэрхүү хевсийг одоо авахыг зур сонголтолго. Хевсгүй ахлаа нөө герман цовратаад. Тэгээд герман аа нөө өвөл алтсаа амар сэрүүлцээ. Нэг хевсэн цараа авъя гэж ярьлаа. За их юм ах юм аа идэх үү? Дээр идэх. Аа? Дээр юм байна. Тэг бид нэр энд ирэх болгондоо заавал юм идэх яагаад гэхээр энтхэн шведийн мөнгөөр тасгалаар их маш хямдар. Гай хаал. Хаал гэж ялдаг тий. Тэр нь болохоор гой гой хаал. Тэгээд торт морт байв. Оох юм тий. Тэр нь Икеад ирсэн хүмүүс Икеас юм мэдээ зарим гэдэг хаалт гэдэг юм ирсэн болгоо. Ер нь дийлэх. За барыг 70 юм шүү тий. Та нар шведид ирсэн бол Икеаар орж байгаа заавал юм ийм ресторан руу ороорой. Кампон. За манай гамбан зэрэгтэй байгаа. Аа, хоол их гамбантай хэцүү байгаа учраас гамбан руу явж байна. Энийг манай хийсэн. Энэ нэг манай дага. За гамбан зүд ийм үд байна. Ийм байна. Ийм том байна. Гурил илтгэх гамб. Энэ бас зүгээр юм шүү дээ. Энэ л зүгээр юм шүү. Энэ л энэ зүгээр яа гэхээр ингийн юм илүү гарцсан. Энэ нь ширээний болон тулаад тэгээд хөдөлгөөнгөө. Тийм байна. 159 крон гэдэг юм байна. Энэ юм байна. За энийг л авах бол яг одоо нөгөө гурил идэх, хуушуур, бууз, цав амтрыг
надад их хамраахгүй байна. Над гэрийн галтгүй хараатсан юм хтэй. Яаж хэлдэг нэ дахиад хэлээ. Дайны цагаа. Чин хаана? Доор нь шүү дээ. А? Тэнэ. За ингээд 159 кораа юм байна. Юм мөн үү? Мөн мөн мөн. Хара. Нөө том юутай шанаг байхгүй гэж хоёул яриадсан тий. Энэ нөө сорин сутлагч. Нэг шанаг авчих. Хай ми шанаг авахгүй хавд. Ийм их юм шүү. Энэ жижиг юм байна уу? За за, босоо. Босно. Аха. Сату чашаа. За та бүгдөө. Хивс руугаа явна. Оо, тэ гадаа ингэ харах гэсэн хамаг шунал төрдөг чи. Заавал харахгүй явах бол. Хөдөл хой харагдаад амар санагдаад амар хэцүү. Хямдхан болчихжээ. Чонхон яваад ядарчлаа. Айн ядарчлаа. Яваад л гэдэг, яваад л гэдэг, яваад л гэдэг. Зүгт нуруу тасрах гэж байна. Тэгээд төгшөөгийн хөлн бүрээ буудчих гинэ дуусаад усан ширгээр гэтг шиг л юм боллоо. Амар зузаан юмстай зам өглийн готлон бүтээсэн. Тэгээд цай бүр аимсаа нэмгэллээ цаачаа. Мэдээж дуун амсахаар тэр гishtэй хийс авсан. Хивсэн сэрлэх бах та. Амар даа бит. Амар ятраад. Энэ юу вэ гэж тийм. Аа, дотор нь гэрэл хийсэн юм байна шүү дээ. Энэ ара. Тийм бай. Аа. Ваа, ямар гоё юм бэ. Аа, шинэ юм. Аа. Харин энэ нь гоё онц. Харин ээ. Гоё онцлог юм. Энэ надад онцлог. За. За. Дэлгүүн үү? Йоо. Юу юм бэ наача арай? Хүйна фейка. Ха? Итоо. Тэр хэрэг шиг байна. Йорк муу юм уу? Тий, энэ ингээ гоц тийм байна. Тэрээс ингээ 50 удаа шиг байна гэдэг. Наача ямар хогийн турангай явах вэ? Оо, шинэ жилийн юмнууд гарчихжээ. Яа, дэлгөөнөөгийн өстө ганц дуртай юмнууд. Энэ том Икагийн нэг гоё онцлогтой юм нь юу вэ гэхээр одоо би ямарваа нэгэн бараа бүтээгдэхүүн. Бараа бүтээгдэхүүн фокус альчуу. Аа. Өнөө би бараа бүтээгдэхүүн авахын болвол энэ дээр байгаа тэр агуулах дээр ночоо кодор ночоод шууд тэгээ цаасан хэрцэгтэй наваад аваад гараад ичдэг юм билээ. Тэгээ гэрте очиод эсрэг. Би харин хэлсэн штеп мөнгөтэй л ача би энд муу. Агарт амар муу. Ингээд засах юм байна. Оо энэ охин нэг заавал нэг юм зүржээж аавна л гээд. Бүгд тэр хойгур лаанууд байна. Яа, хэмээм хэвэна. Данч. Данч бүгдийн яах вэ? Йоос, Монголынхаа гэртээ бүх юм авмаар. Өмнө яг юм бодол төрж байгаагүй те. Өшиний хоёр охин зарим гэдэг явж. Тэл зарим гэдэх юм аа. Тэгэл та. Тэгсэж л агсэр гэдэг юм шиг. Хойд гартаа зарим гэдэг хөө арай. Йоо, хойдын зарим ингэж сэргээх гэж. Гүнээр очих болох юм тантай юм гараад юу ч нэ ойлгохгүй. Чи идэж ууж байгаа юм та л бодтоо. Харин. Энд чи яваар хонхон энэ шүү.
Ёо. Түрүнээс ошин тэрэгэн дээр суумаар байв гэдсэн. Ингээ суугаад явчих. Ямар вэ? Яг машин сууж байгаа юм шиг байна уу? Би одоо энэ дотор суугаад төшөө намайг түрмээ бай. Ингээ суугаад би. Сайн тий. Аа. Хамгийн коронч одоо Монгол мөнгөөр хэд вэ? 1500 оролцоогоо. 1500 төгрөг. Имт хэлбэрийн өрчлөө. За, одоо бит хоёр юмнуудын байшлыг солих гэж байна тий арай. За, одоо энэ бүхнийг одоо зөөж холдуулах учраас бит хоёр бүгдийг салганаа. Миний ачин яатсан мүлээ. Дуртай бодолг өмссөн байгаа тий. This is Marvel. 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 Аа. Одоо энэ зайнд тавина. Би тэрийг өрөөндө юмнуудаа гоё багтаах гээд. Хайр ингээ харж байгаа зүгээр үстэй ингээд. Зүгээр яа гэж. Надруу уралж өмрлөө өмлөөл. Хайр гоо чам дусаалчрах уу? За тий. За яваа. Карантнас. За энэ гэр бас нэг ийм хөл. Энэ би одоо угаах хэстэй амьдж байгаа. Би угаах хэстэй байгаа шүү. Тэгэд энэ соёрыг ч авчдаг гэж. Яг хангалттай нэг нэр. Яа. Янзлал энэ. Янзал. Амар ядарч байна. Одоо 7-8 болох ч юм уу. 7 өнгөрч байгаа юм. Өглөөс хавлаад бичгэнэлдэл дэлгүүр шиг машаг л. Толт юм байна. Тэгвэл ямарсан доор нэм сайхан юутай зөөлөвчтэй болгочлоо. Ерсэн сэртэй. Тэгэхээр ч нэг гоё. Дараас нь дуу чимээ хамгаалагдаад тайтан болчлоо. Одоо миний арчи эхлээд гэрлээ бас хөсрмөөсэй. Юу яасан чи хөсрөх юм бэ? Тэр миний арчи амар нэм бай. Нэг нэг ширхээр хийж байгаа. Хамаг юм аа утас мутас нөгөө сүнжилсэн олоо оролцсон уцыг чи бүгд энэ тэгтлээ тус тус нь ороогоод ая гоё. Гоё ялгдаг те миний. Тэгтэг би. Хайрнаа тэгэлээ хоорондо холиод базаа наачдаг. Тэгээд зүгээр юмны доогор ичдэг. Нуучдаг. Тэр яхаа багасаа л да. За одоо би энэ орон дээр байгаа юмнуудыг л одоо даалт хийх гээм л. Залхаараа л бодоолсоо чи. Би ч дүндэр амар хэм хийсэн. Болохоорой. Тэрс би айгүй ажилладаг охин. Тимээ би охин. Юнарин цага харин уурсна хайлач намайг надан сухаж амсаж ханамгүй жадлог мэдрүүлэн сансазаси Зя одоо цаг оройны хэд болох гэж байна? 10 болж байгаа юм шүү дээ. Амар ядарч байна. Төшөөгөөс үгүй юм уу? Ирчүүчэн дуустгүй. За ингээ энэ бол миний бодингийн шин суудл шин дээртэй жоо өчгөрлцсэн юм дээр нүтэн. Төшөө микрофон авъя. За. За. Кинчи ороо тавьсан. Тэгээд одоо харин энэ талд болохоро ингээ зөөлөвч тавиад тэгээд ингээ бүх таанад төхөрөмж төхөнөд тавьчихсан. Тэг ингээ төшөө маань энд суугаад
Фрэтер энэ ч сажилж яах нь вэ?